Хэдхэн хоногийн өмнө газар доогуур ортол муулуулж ад үзэгдэж байсан дасгалжуулагчид маань өнөөдөр үндэсний баатар болцгоолаа. Бурхан мэднэ, манай Hard News хөтөлбөр харин бүгд талаараа хоёр дасгалжуулагчийн талд дуурч байсан билээ. Ер нь тэр Эриогийн Олимп Мандах Нарангийн барилдаан, Таирын одоо тэр үйлдэл тэр бүхнийг ингээ харж байхад бол үнэхээр энэ бол медалаас ч үнэтэй ийм түүх бас үлдэж байгаа. Монголын тамирчид дасгалжуулагчид бүх хүмүүст. Таирын хийсэн үйлдэл бол энэ спортыг шудраг муу юмнаас нь, хөвөлдөөнөөс нь, тэр авилгалаас нь, муу зүйлээс нь, хүн төрөлхтний агуу одоо ололтыг салгах гэж оролдсон ийм оролдлого байсан гэж ингэж бодож байгаа. Эндээс ч одоо бусад улс орн, бусад тэр дасгалжуулагч тэр одоо холбоод санаа аваад тэр дүрм журмаа өөрчлөх байх. Би хувьдаа Монгол улс тийм байр суурьтай л байгаа. За энэ хүү ямар ч байсан тэдний талд Монгол улсын ерөнхийлөгч элбэгдэрж зогсож сэтгэлийн дэм цаашдын урам зориг хайрлаа. Манай хөтөлбөр бол эрх баригчдыг долоогоод байдаггүй хатуухан хөтөлбөр гэдгийг үзэгчид маань мэднэ. Энэ удаа харин ерөнхийлөгч элбэгдэржид баярлсан талархснаа илэрхийлье. Хоёр дасгалжуулагчийн маань үйлдэл бол дэлхийг дөргиосон үйлдэл байлаа. Дараагийн олимпиад манай тамирчдыг хувирдах гэж оролдвол Монгол хүний дотоожоор гуйдуулна гэдгийг авилгач шүүгчид ойлгосон байх. Хоёр дасгалжуулагчийн үйлдэл бол уучлал гуйх биш. Даян дэлхийн спорт сонирхогчдын бахархах гавьяатай үйлдэл байсан байна шүү. Давга аварга хоёр гишүүнэ. 2020 оны олимпиад Монголын баг тамирчид бүх төрөлд алтан медалаа гялалзуулж Монголынхаа нэрийг дуурсгасаар ирэх болно гэдэгт итгэлтэй байна.